Ирсэн байгаа юм чи асуулт асуулгүй яах вэ? 11 сарын 25-наас 12 сарын 10 хүртэл 16 хоногийн гендер суурилсан хүчирхийлэлтэд тэмцэх аян дэлхийн нийтээр өрнөдөг. За Монгол улс ч гэсэн үүнд нэгдээд нэлээд олон жил болж байгаа. Энэ зүгээд байгаа улбар шар альчуур бол өөрөө яг энэ гендер суурилсан хүчирхийлэлтэд тэмцэх энэ аяны хүрээнд одоо бас бэлэг тэмдэг болж нийтэд энэхүү мэдээллийг хүргэдэг ийм онцлогтой. Би статистикийн хорооны даргаар ажиллаж байхдаа 2017 онд миний сэтгэлд хамгийн тод үлдсэн нэг судалгаа бол энэ хүчирхийллийн нүцгэн үнэн буюу Монгол улсад гэр бүлийн хүчирхийлэл ямар дүр төрхтэй байгаа юм бэ гэдгийг гаргаж байсан. Монгол улсад 3 эмэгтэй тутмын нэг нь дотны хамтрагчийн зүгээс үйлдсэн бэлгийн болон биеийн хүчирхийллийн хохирогч болсон байдаг. 10 эмэгтэй тутмын нэг нь 15 нас хүрэхээс өмнө бэлгийн хүчирхийлэлд өртсөн байдгаа гэсэн ийм судалгаа манай Монгол улсын хувьд бол байгаа. Гендер суурилсан хүчирхийлэлтэд тэмцэхийн 16 хоногийн аян давхцаж бас таарлаа. Нийгэмд 2 3 эмэгтэй бас шүгэл үлээж гэр бүлийн хүчирхийллийн хохирч болж байгаа шүү, болсон шүү гэдийгээ бол нэлээд чанга дуутай одоо илэрхийлсэн. Нийгэмд бас болсон маш харамсалтай хэрэгүүд та бүхэн бүгдээрээ мэдж байгаа бах. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас хохирогч болсон амнасаа алдсан хүн хүртэл байна. Гэр бүлийг салгахад гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хүнийг эвлэрүүлэн зуучлах хугацаагүйгээр салгана гэдэг заалт шинээр орж ирж гинүү, өмнө нь байсан уу? Энэ хэрхэн яаж хэрэгжиж байгаа вэ гэдэг ийм асуулт байна. За түрүүн гамаа гишүүн бас нэг асуултыг асуугаад тодорхой хариулт авч чадаагүй. Би лавлруу одоо лавлаж одоо бас асууя. 25-ын 1 дээр байгаа шүүх хэргийг хянан шийдвэрлэхдээ гэрлэлт цуцлах болсон шалтгааныг тогтоох ба гэрлэгчдийг эвлэрүүлэх бүх талын арга хэмжээ одоо авахгүй байж болох бас нэг заалт байгаа нь. Яг энэ гэрлэгчд эвлэрэх боломжгүй, гэрлэгчдийн хин нэгний байнгын хүчирхийлэл дарамтаас болж одоо амнаас эрүүл мэнд болон хүүхдийн хүмүүжлийн ноцтой аюул учирж байгаа, хор уршиг учирч болзошгүй, эсвэл одоо учирсан тогтоогдсон гэсэн ийм одоо заалт байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ үндсэндээ байнгын хүчирхийлэл гэдэг байнгын гэдэг нэг үгээс болж гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд ирж байгаа эмэгтэйг уучлаарай, байнгын гэдэг бол 3 удаагийн одоо хүчирхийллийг хэлэх юм аа гэж тайлбарлан чи нэг л удаа хүчирхийлэлд өртсөн үү? Байж гараа дахиад 2 удаа зодуулаад ирээ тэгвэл салгаад үгүй гэдэг байдлаар хандаж байгаа мэт орчуулагдаад байна. Ийм учраас яг гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа эвлэрэхгүй би салъя, би одоо хүүхдүүдээ бодоод ч тэр өөрийгөө бодоод ч тэр энэ хүнтэй хамтран амьдрахгүй гэж ирж байгаа эмэгтэйг за эрэгтэй ч байж болно. Шууд салгах арга хэмжээ авч чадж гин үү үгүй юу? Үүнийг одоо бас тодорхой хэлж өгөөч ээ. За гэр бүлийн шүүх үйл ажиллагаагаа эхлүүлэхэд бэлэн байна уу? 26 оны 1 сарын 1-ээс ууг нь бол одоо үйл ажиллагаагаа эхлэх хуулийг бид нар баталсан. Тэгээ ер нь бол одоо бэлэн бус байгаа, төсвөн ч гэсэн батлагдаагүй гэж хариулах бах. Улсын их хурлын гишүүдтэй бас уриалах нь байна. Шүүх болоод энэ шүүхтэй холбоотой альва одоо энэ зардлыг төсвийг хасдаггүй. За Бямцогт гишүүн хариулъя. Тий, гэр бүлийн шүүх байгуулах бас нэг таны үндэснийг бас гол үндслэл таны ярьж байгаа асуудал. Тэгээ гэр бүл болохдоо тэгэл одоо хайртай дуртай хизээч хагцахгүй салахгүй насан туршдаа хайрлна гэж байгаа суучдаг. Тэгээ одоо хормоо хийгээд хүр хүүхдээ гаргаад ажил амьдралын стрессээс болоод бас гэр бүлдээ бас хүчирхийлэл үлдэх. За эцэст нь одоо нөгөө төрсөн үр хүүхдээ бас амьтны үр ангирын зулцаг гэдээ одоо хайрладаг мөртлөө бас одоо зовоодог гэр бүлийн хүчирхийллийн байнгын дарамтанд өртдөг ийм явдал бол их байсан. 2016 онд гэр бүлийн хүчирхийллийг эсрэг тухай хуулийг бас миний би хууль зүйн дотоодын сайд байхдаа бас их хурлаар батлуулж, за энэ хууль батлагдсанаас хойш үндсэн гэр бүлийн хүчирхийлэл бол эрс багассан. Эрс багассан. Харьцангуй одоо сайн хэрэгжиж байгаа хуулиудын нэг гэж бас харж байгаа. А гэхдээ одоо юу гэдгийг таслан зогсоогдоогүй энэ гэр бүлийн хүчирхийлэл бас үлдэгдсээр байгаа. А энэ үлдэгдэж байгаа гэр бүлийн хүчирхийллийг гэр бүлийн хүчирхийлэл үлдээд тэр нь одоо удаа дараа болчих юм бол шууд одоо таслан зогсоох гэр бүлийг салгах ийм зохицуулт байхгүй байгаа. Хүчирхийлэл одоо үлдэгдсээр байдал нь нотлохыг шаарддаг. За гэрэл цусгал нэхэмжлийг хүлээж авахгүй байх талаар одоо бас иргэний хэрэгэд шүүхийн хэрэг шүүх хянан шийдвэр тухай хуулийн одоо 132 дугаар зүйлд за гэр бүлийн тухай хуулийн 14-д одоо бас заасан байгаад байна. Хүүхдийн болон гэр бүлийн гишүүдийн одоо эрх хэрэгчлөөг одоо хязгаарласан ийм заалт. Өөрөөр хэлэх юм бол нотолж ээж одоо тийм үү дараад нь бол удаа дараа хүчирхийлэл үлдэх. Энэ заалтыг одоо энэ шинэ хуулиар бол хүчингүй болгож байгаа. Гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй бол тийм заавал нотлох баримт шаардахгүйгээр хүсэлтийг хүлээж авна, эвлэрүүлэн зуучлах одоо үйл ажиллагааг шаардахгүй. Ийм байдлаар одоо энэ асуудлыг шийдэхээр энэ гэр бүлийн шүүх байгуулах тухай хуулинд бас орж ирж байгаа. Тийм болохоор одоо таны одоо ярьж байгаа энэ гэр бүлийн хүчирхийлэл үлдэж байгаа. Үүнээс болж одоо салахыг одоо хүсэлтээ гаргасан гэр бүлийн асуудлыг бол шууд одоо шийдээд явах боломжтой болж байгаа гэдгийг бас хэлье. Та бас одоо 2020 онд та бас нийгмийн агуул хөдөлмөрийн сайд байсан. Энэ үед бас энэ гэр бүлийн тухай хуулийг өх хурлаас оруулж ирж байсан хүний хувьд бас энийг сайн мэдж байгаа байх. А мөн бас одоо хэлцгсэн шийдэгдээд ажлын хэсэг байгуулах үед бас энэ асуудал дээр бас илүү анхаарал тавиад илүү одоо сайжруулад ажиллах боломж бас танд байгаа гэдгийг бас хэлье. За ариун зээ гишүүн тодруулна. Байнгын хүчирхийлэлд одоо өртөж байгаагаа нотлох гэдэг маань өөрөө эргээд дахиад нөгөө ажлын хэсгийнхаа хүрээнд хэдүүлээ засъя гэдэгтээ та санал нэгдэж байна гэж би ойлголоо. Одоогийн байдлаар байнгын гэдгийг бол 3 бат хүнээс дээш гэж л одоо ер нь бол дээд шүүхийн тайлбар байдаг юм байна гэж би хариултуудаас ойлгоод байгаа шүү. Тийм одоо ойлголт байгаа юу байхгүй юу? Байнгын гэдгийг одоо бас юу гэж үзэх вэ гэдэг энэ асуултыг л асуумаар байгаа юм. Тэгээд ер нь бол бид нийгэмд одоо бас уриалах нь хүчирхийлэлд одоо өртсөн эмэгтэйчүүдэд нэг хүрэхгүй хувь нь ер нь цагдаад хандсан байдаг. Бусд нь бол бүгдээрээ төвчээ чимээгүй өнгөрсөн байдаг. Нэг байх ёстой юм шиг л ийм ойлголттой байгаа нь бол өөрөө орчин цагт ердөөсөө хүлээн зөвшөөрөх төвчих асуудал биш юм а гэж. Тэгэхээр хохирогчдыг буруутгадаг асуудлыг одоо бүх нийтээрээ бас болох хэрэгтэй. Тэгээд энэ 90-ийн дундуур илжиг За санал хэллээ. За ажлын хэсгээс нэмж хариулъя. Батцарын шүүгч хариулах уу? Хэн хариул? За дөрөвдүгээр микрофон. За та бүгдэд өнөөдрийн мэнд төргий шүүхийн ерөнхий зүйлийн гишүүн Золзай. За энэ зохицуулалт өмнө нь гэр бүлийн тухай хуульд байсан, одоо ч гэсэн энэ хуульд ингээ орсон байгаа. За энэ мэдээж эвлэрүүлэх арга хэмжээг авахгүйгээр шууд цуцлах тийм үндслэл шалтгаан бол амьдрал дээр байгаа. За тэрийг ингээ хуульд буулгасан байгаа байдал нь бол энэ байгаа. За тэгэхдээ байнгын гэдгийг яа харахгүй тайлбарлахдаа бол одоо байнгын шинжтэй 3-аас дээш удаач гэдэг юм уу гэж одоо томьёолын хувьд бол тодорхойлдог. А гэхдээ энэ гэрэл цуцлах тухайд бол шүүхийн практикт энийг бол өөрөөр ойлгох тайлбарлаж хэрэглэж явж байгаа. За өөрөөр хэлбэл одоо үнэхээр одоо тэр байнгын биш ч бай, ер нь л тэр хүчирхийлээс болоод тэр эрүүл мэнд амь насанд нь ямар нэгэн одоо хохирол учруулахаар болзошгүй. За эсвэл учирсан байгаа бол энэ дэвлэрүүлэх арга хэмжээ авахгүйгээр цуцалж болно гэж. За Даваа самбуугийн гамаа гишүүн асуулт асууна.